Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бидний өнөөдрийн үзэх хичээл тэнцүү хуваах. Хичээлдээ идэвхтэй оролцоорой хүүхдүүдээ. Хичээл эхлэхээ өмнө хичээлийн хэрэгслээ бэлтгэцгээе. Харандаа, шугам, хайч, сурах бичиг, дэвтэр болон үзэг 3 см өргөн 6 см урттай тэгш үнцэгт хэлбэртэй цаас мөн 1 метр урттай тууц зэргийг бэлтгээрэй. Хичээлийн зорилго: дүрсийг 2-4 тэнцүү хуваах, үүссэн хэсгүүдийг тэмдэглэсэн 2:1, 4:1 гэсэн тэмдэглэгээний утгыг ойлгох. Зорилт: дүрсийг 2 тэнцүү хуваах, дадлаг ажил хийх. Тэнцүү хэсгүүдэд хувааж бодох, наах. Хагас хагасын хагасыг таниулах, хагас хагасын хагасыг тайлбарлах. Хүүхдүүдээ өөрсдийн бэлтгэсэн тэгш үнцэгт хэлбэртэй таасыг 2 тэнцүү хэсэгт нуглаарай. Яаж нугалбал 2 тэнцүү хэсэг болох вэ? Хин хэрхэн нугалсан бэ? Хүслэн, идэр, ананд нарын нугалсан цаасыг сайтра ажиглаарай. Мөн өөрийн нугалсан цаастай харьцуулан хараарай. Зөв нугалсан хэсгээ хамтдаа шалгацгаая. Цаасыг нугалсан хэсгээр нь хайчлаарай. Цаасыг нугалсан хэсгээр нь хайчлахад цаас 2 хэсэг болно. Хайчилсан хэсгүүдээ давхарлан тавиарай. Хоорондоо тэнцүү хэсгийг шалгаарай. Давхарлан тавьсан 2 цаас хоорондоо тэнцүү байвал тэгш үнцэгтийг тэнцүү зөв нугалсан, харин давхарлан тавьсан 2 цаас тэнцүү биш байвал тэгш үнцэгтийг буруу нугалсан гэж ойлгоно. Тэгэхээр хэрв тэгш үнцэгтөө тэнцүү нугалж чадаагүй бол дахин нэг удаа туршилт хийж үзээрэй. Дэвтэр дээрээ 3 см өргөн 6 см урттай тэгш үнцэгт зураарай. Зурсан тэгш үнцэгтийн 2 тэнцүү хуваасны 1 хэсэг буюу хагасыг бутаарай. Анхааралтай сонсоод бодон шүү. Тэгш үнцэгтийн 2 тэнцүү хуваасны 1 хэсэг буюу хагасыг бутаарай. Яаж бутсан бэ? Орх 3-6-аас аль нэгтэй нь адилхан бутсан бол маш сайн байна. Дэвтэр дээрээ дахин нэг тэгш үнцэг зураад тэгш үнцэгтийн 4 тэнцүү хуваасны 1 хэсгийг буюу хагасыг бутаад үзээрэй. Тэгш үнцэгтийн 4 тэнцүү хуваасны 1 хэсэг буюу хагасыг бодоод үзээрэй.
хамтдаа сурах бичгийн 483 дугаар дасгалыг ажиллая. Зургийг ажиглаад асуултад хариулаарай. А. Ямар дүрсийн хагсыг бодсон бэ? Б. Ямар дүрсийн хагсын хагсыг бодсон бэ? А дүрс. Ямар дүрс вэ хүүхдүүд ээ? Мэдээж горволжин дүрс. Тэгвэл горволжин дүрсийн аль хэсгийг бодсон байна вэ? Горволжин дүрсийн хагсыг бодсон байна. Б дүрс ямар дүрс вэ? Тэгш үнцэгт. Тэгш үнцэгт дүрсийн аль хэсгийг бодсон байна вэ? Тэгш үнцэгт дүрсийн хагсын хагсыг бодсон байна. Таван үнцэгт дүрсийн хагсыг бодсон байна. Дараа нь квадратын хагсыг бодсон байна. Дараа нь дугуй дүрсийн хагсын хагсыг бодсон байна шүү дээ. Одоо хамтдаа 1 метр урттай туузын хагсаар гоёл хий. Тэгвэл бид хэдэн метр урттай туузаар гоёл хийхээ олох ёстой. Өөрийн бэлтгэсэн 1 метр туузыг гартаа аваарай. Туузын хагсыг хэрэглэх тул 1 метр туузаа 2 тэнцүү нуглая. Та бүхэн өөрсдөө 1 метр туузыг 2 тэнцүү болгон нуглаарай. Энэ нь 1 метрийн хагас болно гэсэн үг. Сайн ажиглаарай хүүхдүүд ээ. 1 метр туузын хагас буюу 1 метр туузыг 2 хуваасны 1 хэсэг. Тэгвэл 1 метрийг 2 тэнцүү хуваасны 1 хэсэг нь 2:1 метртэй тэнцүү байна. Үүнийг 2:1 метр гэж уншина. Тодорхойлтыг маш цэвэрхэн дэвтэр дээрээ хуулан бичээрэй. Дэвтэр дээрээ бичиж байх хооронд багш нь дахин нэг удаа тайлбарлаж өгье. 1 метр туузыг 2 тэнцүү хуваасны 1 хэсгийг 2:1 хэсэг гэж хэлдэг байх нь. Бичгтээ 2:1 метр. Нэг метр туузын хагасыг 2:1 метр гэж болох нь шүү дээ. Нэг метрийн хагас туузаараа дараах гоёлыг хийгээрэй. Ав ээжтэйгээ, ах ээжтэйгээ хамтраад хийж болно. 1 метрийн 2:1 хэсгээр гоёл хийвэл чамд хідэн гоёл бий болох вэ? Мэдээж 2 гоёл хийнэ. Туузыг хэрхэн хуваасныг ажиглаарай. 1 метр шар тууз байна. Энэ 1 метрийн аль хэсэг нь байна? 1 метрийн хагас. Харин энэ 1 метрийн хагасын хагас.
байгаас байх нь. Тэгвэл 1 метрийн 4 хуваасны 1 хэсэг хэсгийг 4:1 гэж нэрлэдэг. 1 метрийг 4 тэнцүү хуваасныг 1 хэсэг нь 4:1 метртэй тэнцүү байна. Үүнийг 4:1 метр гэж уншина. Тодорхойлтыг дэвтэр дээрээ маш цэвэрхэн хуулж аваарай. 1 метр тооцыг 4 тэнцүү хуваасны 1-ийг 4:1 метр гэж нэрлэдэг байх нь шүү дээ. Гэрийн даалгавар. Сурах бичгийн 488-аас 493 дугаар дасгалыг аав ээж ах эгчтэйгээ хамтран хийгээрэй. Хичээдээ идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Амжилт хүсье.